Ерөөсөө 20 дугаар зуун нас 21 дугаар зуунд чирж авч орж ирсэн. Хөгжлийн хоцрогд бол яг харахгүй модон жорлон байдаг. Хамгийн анхны ерөөсөө томилогдоод анхны тэр нөө модон жорлон дэлхийн жорлонгийн өдөр гэж байдаг 11 сарын 19-нд. За энэ өдрөөр нэлээд том хилцүүлэг хийчихсэн. Энэ асуудал дээр ер нь бол урд нь төрөмс байгууллага хувийн хвшлийн анхаараагүй юу гэвэл анхаарсан. А гэхдээ яг цогцоор нь бол шийдэж чадахгүй ийм асуудал байгаад байгаа. Өнөөдрийн хүртэл яаж одоо 7-200 метрт байрлсан модон жорлонд бага насны хүүхдүүд, дунд ангийн хүүхдүүд ер нь хэддгээр ч ангийн хүүхд бай гэсэн энэ бол тийм таатай сайхан орчин бол биш мэдээж. Ямар нөхцөл байдал үүсдэг тухай багш нар өөрсдөө орж ирж ярьсан байгаа. Ялангуяа Азийн хөгжлийн банкнд хүсэлт гаргасны дагуу буцалтгүй тусламж ийм мөнгө шийдэгдэж баруун гурван аймгийн одоо хамгийн хүүтэн гэж бид нар сонгож авсан гой болтой Увс Завхан аймгийн 17 дотор байрыг өвч бүрэн одоо засварлаад тэр дотроо халуун утустай палантай жорлонтой ингээд хүүхэд ая тухтай байх нөхцөл бүрдүүлсэн ийм сайхан дотор байр болгож өөрчилсөн. За биднээс гадна Mobicom корпорац Дэлхийн зөв олон улсын байгууллага хамтраад 30-30% нь гаргаад тухайн орон нутгаас одоо бас 30% санхүүжүүлээд ингээд нэг 60-70 сая төгрөнд модон жирлэнгийн асуудлыг шийдэж орчин үеийн ус ариун цэврийн байгууламж болгож исэн юм туршлага бол сүүлийн жилүүдэд байгаа. Ингээд Монгол улсын ерхий сайд хөрс өхөд танилцуулж 20 оны сонгуулийн өмнө Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт улсын хэмжээнд хин модон жирлэнгийн асуудлыг ер нь бүр нэрийн шийдэе сод ийм зорилт бол оруулсан. За энийг засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт суулгуулсан. Бид ер нь бол олон улсын байгууллага эрдэнэт 5 толгой, оюу толгой гэдэг юм уу. Одоо том том үндэсний болон олон улсын компаниудад удаа дараа хүсэл тавьдаг, хөрөнгө оруулагчд бол хайдаг. Өнгөрсөн жилүүдэд баг багаар нэг нэгээр ч юм уу шийдэгдчихсэн асуудлыг сая бол эрдэнэт үйлдвэр одоо нөөдөр улсын хэмжээнд байгаа 819 сургууль, цэцэрлэг, дотор байрны модон жорлонг тэгцэлж шийдвэрлэж засварлаж өгё гэсэн ийм шийдвэрийг сая гаргалаа. Тэг энэ бол маш сайн. Яг тэгвэл бид нар ерөөсө 20 дугаар зуунаас 21 дугаар зуунд чирж авч орж ирсэн. Хөгжлийн хоцрогд бол яг харахгүй модон жорлон байдаг. Модон жорлонд бизнес жага хүүхдүүдийн асуудал ер нь яг амьдрал дээр ямар байдаг талаар бид нар судалгаа хийсэн. Өвлийн үйлрэлт хүүтэн халтарч ундаг тийм ээ. Зуны үйлрэлт ариун цэврийн ирүүл ахуй байдал хангалтгүй жорлон төгчээгүй. За халдвар төвчин ханиа том авах эрсдэл маш өндөр байдаг. За мөн дээрэс нь өсвөр насны охтууд одоо хүндрэлтэй нөхцөл байдал үүсдэг. Ер нь бол модон жорлонгийн айдахгүй байдлаас болоод хүүхдүүд ялангуяа өвлийн хүүтэн, намрын сөрөн, хаврын хавсарганд шүн одоо модон жорлон руу очиж бицсгаас зүрхшээж уух шингэнийхээ хэмжээг хүртэл багасгасан ийм одоо судалгаа гарч исэн. За унаж бэртэх тэр байтугай одоо бусдад одоо хүч хэрэглүүлж исэн тийм ээ. Хүч хэрэглүүлж исэн ийм тохиолдол ч гэсэн гарч исэн. Тэгэхээр өнөөдөр зөв миний яриад байгаа юм бол бид нар хамгийн сүүлийн үеийн гар утас барьж байна. Хамгийн сүүлийн үеийн машиныг унж байна. Одоо олон улсын том зочид буудлууд Улаанбаатар хотод баригдсан байна. Өөрөөр хэлбэл тэр глобалчлагдсан хөгжил гэдгээс бид нар хоцроог байна. Гэтэл яг орон нутгад нялх балчир үүс бидний ирээдүйн болсон хүүхдүүдээ бид нар модон жорлонд бийцсуулаад түмбэн дотор одоо ус хийлгээд дээрээс ус гойжуулаад ингээ халуун усанд оруулж байгаа. Бийцсний дараа тэр гар угаах боломж нөхцөл байхгүй байгаа зэрэг ийм хөгжлийн хоцрогдолд хүүхдүүдээ өнөөдөр байлгаж байгаа нь бол энэ эмгэнэлээ байж болшгүй зүйлээ. Асуудал одоо эх 4 жил бүрэн шийдэгдэх гэж байгаад миний би маш их баяртай байна. Төсвийн банкны хороо сайн ажилласан. Хамгийн гол нь Монгол Улсын ерхий сайд хөрсөх энэ асуудал дээр бол онцгой анхаарсан. За 20 тонгийн өмнө бол ерхий сайд боловсрол шинжилгээ ухааны яамн дээр ажилласан байгаа. За ингэж ажиллахдаа энэ модон жорлонгийн асуудлыг ерөөсөө 4 биш эх 2 жил дотор одоо бүрэн шийдэх юм үүрэг даалгавар өгсөн. Тэм учраас одоо төртөөгөө мөн одоо үндэсний том компаниудтайгаа мөн одоо хувийн хвшлийнхантайгаа нийлээд энэ асуудлыг одоо улсын хэмжээнд шийдэж чадчихад маш их баяртай байна.